Энэ бол карма. Карма нэг удаа зээл авахар гарлаа. Карма төгжирч цаг гарцдаггүй. Йой, ганц зээл авах гэж яасан юм нэгтгэв. Яасан очиртай юм бэ? Зээл авах гэж элдв бичиг баримт бүрдүүлж банкнд дугаарлаж зогсдог байв. Карма хуруугаараа зээлээ авчихдаг. Харилцагч та тодорхойлолт бичиг баримт авчрах шаардлагагүй. Хуруугаа уншуулад л хэрэглээний зээлээ авах боломжтой болно. Йой, карма. Ястаа ухаантай гар шүү. Гой гар да. Голомт банк.